мастер. Крон эвлүүлдэг тоглоомоор тоглож байлаа. ла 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 ла. Крон, бэрчглээ. Крон. Хаач хамаагүй битгий сараач гэж хэлээ үсттэй. Тоглож байгаа тоглоомоо хураа гэж бас хэлсэн биз? Хурдан зэгцэл. Хурдан зэгцэл гэж хэлсэн бизтэй. Болж байна. Би ч бас туслая. Болчлаа. Ингээд цэвэрхэн болчихлоо. Крон. Одоо болтол энийг л авчиж байгаа мó? Яадаг лээ. Цэвэрлэгээ сайн хийж чадахгүй бололтой. Ямар тач зэгцэлсний нь одоо сараачихгүй шүү, ойлгосноо? Баатар. Сайн уу? Цэвэрлэгээ хийж исэн юм уу? Цэвэрлэн байна шүү. Ингээд харсан чинь цэвэрлэгээ сайн хийдэг юм байна тийм ээ? Тийм байна. Рупи Пети хоёр Кроныг ганцаараа цэвэрлэгээ хийсэн гэж боджээ. Та хоёр ирчихсэн юм уу? Би жигнэмиг хийгээд тавьсан байгаа. Хамт явах уу? Хаасан жигнэмиг гой доо. Найзуудыгаа ч гэсэн дагуулад явцгаая. Тэгээ. Сайн уу? Сайн уу, хаашаа явж байгаа? Эдийн гэрлөө явж ий. Эди, хамт явцгаая. Эди, Ороод ирээ. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Руди бас байсан юм уу? Юу хийж байгаа? Эди миний машиныг засч байна. Эди, манад очив. Жигнэмиг хийсэн байгаа. Одоохон гарах бэлтгэл хийгээд ирье. Хорон, баярлалаа. Сая Парарагийн гэрэгч бас цэвэрлэж байсан шүү дээ. Одоо тэгсэн юм зэгцэлж байна. Найзуудын магтаалд баярлсан Крон Эдигийн багжнуудыг цэвэрхэн гэгчин цэгцлэв. Япан шүү. Хорон ингэж цэгслэн гэж бодсонгүй шүү. Кроны гидсэн өссөн бол тээ. Боби хэри хоёр ч гэсэн ирчихсэн байх. Хурдан явцгаая. Тийм үү? Тийм үү? Явцгаая. За, энд байна. Амтрахын идээрээ. Хамтдаа харагдаж байна. Манай Руби ч яста шилтгэн шүү. Тийм шүү. Крон цэвэрлэгээ сайн хийж байна шүү. Крон баярлалаа. Кроны карта. Крон хоолны ширээг цэвэрхэн болгов. Хурдан юм аа. Рупиг үнэхээр цэвэрхэн болов. Мундаг юм аа, Крон. Үнэхээр цэвэрхэн байна шүү. Баярлалаа, Крон. Кроныг ингэж сайн цэвэрлэлээ эдэг гэж мэдсэнгүй шүү. Цэвэрлэгээний мастер. Цэвэрлэгээний мастер. Тийм ээ, цэвэрлэгээний мастер. Гой. Цэвэрлэгээний мастер Крон гинэ.
Гоё сонсогдож байна. Цэвэрлэгээний мастер Кроныг танилцуулж байна. Бүгдээрээ баяртай. Баяртай. Одоо хаашаа явах юм? Одоо манай гэр рүү явъя. Кроны сэтгэл санаа сайхан байгаа бол та. Крон цэвэрлэгээний мастер гэдэг хочин таалагдсан байна. Найзууд бүгд цугларч Пүүбигийн гэрлүү тоглохоор явлаа. Өчигдөр Хэрийтэй загасчлахаар явсан чинь авраг том загас 5-ыг барьсан. Би харин нэгийг ч барьж чадаагүй. Ямар нэг нууц арга байгаа мó? Зүгээр азтай байсан төдий. Тэгсэн ч гэсэн үнэхээр мундаг юм аа. Тийм шүү. Крон дахиад л цэвэрлэгээ хийж эхэллээ. Би унших гээд гаргаж тавьсан юмсан. Крам. Хөөх! Цэвэрлэг мундаг авьяастай юм аа. Үнэхээр цэвэрлэгээний мастер байна. Крон амархгүй цэвэрлэгээгээ л хийгээд байв. Цэвэрлэгээгээ дуусгаад гэртээ харж байгаа Крон юу хийж байгаа юм болоо? Тиймээс ээж баавгань. Ядарчгаж. Крон их ядарсан бололтой. Тийм нэгэн өдөр өнгөрч маргааш өглөө нь боллоо. Рупи ирж байх шиг байна. Би гараад ирье. Крам. Ирээ юу Рупи? Сайн уу Крам? Крам. Дахиад цэвэрлэгээ хийж байгаа мó? Крам. Ном харахаар ирсэн юмсан болохгүй юм шиг байна. Өөр юм хийцгээе. Хорон арай хэтрүүлээд байгаа юм биш үү? Тэгвэл гадаа гарч цасан хүн хийх үү? Тэгүү. Нэрэ тэгье. Цэвэрлэгээний мастер болгоч бас тийм амар биш ээ. Бобби болон Хэри тоглохоор ирлээ. Ороо Рупи сайн уу? Дотор ороо тоглож байгаа. Крон байнгын хичээнгүүдэн цэвэрлэгээ хийх юм аа. Харин тийм. Үнэхээр цэвэрлэгээний мастер гэж байхад та. Манайх руу оръё. Сайн уу Крон? бас цэвэрлэгээ хийж байсан байх нэ. Цэвэрхэн байна. Тэнд бохор байна штэ. Чи дорн цэвэрлжлээ шүү. Бид нар эвлүүлдэг тоглоом тоглож болох уу? Нураахгүй сайн тоглох болно. Тийм ээ. За. Ингээд. Крон эвлүүлдэг тоглоом тоглож чадахгүй байна гэдэг юм уу? Уучлаарай Крон. Тэгвэл өөр юм хийцгээе. Тэгье. Хідүүлээ. Жигнэмэ гэдгүү. Тэгье. За. Бобби. Баярлалаа. Амтай байна. Крам. Уучлаарай. Крон, тэрийг хүртэл цэвэрлэх хэрэг байхгүй штэ. Тийм ээ. Хэтрүүлэх хэрэггүй. Харин одоо юу хийх үү? Тэгвэл ном унших уу? Крон ганцаараа хийвэл хэцүү болохоор чаахан байж байгаа цэвэрлэгээ хийцгээе. За. За. Ингвэл болно үстэй Крон. Крон. Зүгээр үү? Кронд их хэцүү байх шиг байна. Байнга цэвэрлэгээ хийх хэрэг байхгүй дээ. Харин тийм.
Крон? Жаахан бахар байсан ч гэсэн зүгээр штэ Крон. Тийм шүү. Крон цаашдаа ч хэтрүүлэх хэрэггүй. Дараагийн өдөр Пороро болон Крон юу хийж байгаа бол? Юу вэ? Яаж байгаа бэ? Крон! Битгий толгой эргүүлээд бай гэж хэлсэн биз дээ. Крон! Хурдан цэвэрл. Крон цэвэрлэгээний мастераас бохирдуулдаг мастер болчихжээ. Тэглэж гисэн хитрхи их бохирдуулж болохгүй шүү Крон. Супер баатрын түүхийг бүтээцгээе. Нарлаг сайхан өдөр байна. Пороро Крон хоёр зурагт ном үзэж байлаа. Тийм ээ, супер баатар байна. Дээрэмчин хөөгөөд босгоноо аварсан байна. Хөөх, үнэхээр гоё юм аа, супер баатар. Крон. Тэгвэл өөрийг уншаад хүү. За, ойлголоо. Тийш дээ. Тэгсэн дараа бид супер баатрын түүх бүтээе. Крон. Энэ номонд гардаг супер баатрын шиг түүх хийвэл ямар вэ? Үнэхээр гайхалтай. Крон. За. Тэгвэл эхэлхүү. Крон. Эрт дээр үе супер Пороро болон Крон амьдран суудаг байжээ. Ямар вэ? Гоё. Тэрний дараа юу? Тэрний дараа. Сайхан санаа байна. Пороро Крон! Та нар ичгсэн юм уу? Сайн уу? Пороро Крон хамт хөл бөмбөг тоглохоор явахгүй юм уу? Одоо болохгүй. Юу болсон юм бэ? Супер баатрын түүх бүтээж байгаамаа. Крон. Супер баатрын түүх ээ? Сонирхолтой байх та бүгдээр хамт хий. Тэхүү. Тэгье. Аль хүртэл хийсэй? Тэр хараахан супер Пороро болон супер Крон гэж гол дүр байхгүй. Би ч гэсэн супер Кэти. Би ч бас нэг дүр болъё. Супер Эди. Тэгвэл би ч бас Тийм юм. Тэгвэл супер баатар дэндүү их байна штэ. супер баатрууд бие биедээ туслангаа энийг шийдвэл ямар гоё байгаа биз дээ. Тийм шүү. Тэгвэл нэр ч гэсэн өгцгөөе. Бүрүүний тусгай цэрэг гэвэл яах вэ? Бүрэн тусгай зэрэг гинэ. Яста гоё юм байна. Байцаарай. Супер баатрууд ч гэсэн нэг чадвартай байх хэрэгтэй. Нэрээ тиймтэй. Тийм Тэгвэл шүү. яах вэ? Тэгвэл супер Пороро супер Пороро хаач байсан хурдан нисэж чадна. Яхуу! Крон. Маш хурдан гүйж чадах чадвар. Гоё юм аа Крон. Харин та нар Супер пүүби хүчтэй болохоор юу ч өөргөж чадна. Супер Эди ухаантай болохоор юу ч байсан хийж чадна. Яп. Бүрүүн тусгай цэрэг онгоцгий. супер Кэтийн маш холоос сонсож чаддаг. Үрдий явцгаая. Айлгадаа. Аган хүлээж. За, ямар чадвартай болох вэ? Харин ээ. Супер баатруудад аюул тулгуурлаа найзуудаа туслах хэрэгтэй. За, ороод ир бүрүүний тусгай зэрэг явж байна. Тэр үед супер Пэти Рубигийн хоолойг сонслоо. Байцаарай. Туслаарай. Рубигийн гэрээс тусламжиндөө сонсогдлоо. Туслаарай. Руби тусламж гуйж байна. Тэгвэл явцгаая. Бүрүүний тусгай зэрэг. Явцгаая. Туслаарай. Бүрүүний тусгай зэрэг. Яасан юу болсон? Баларсан юм боллоо. Ороод харъя. Энд ч одоо юу болчихов вэ? Хэдэн өдөр цэвэрлэгээ хийгээг байсан чинь ийм юм болчлоо. Туслаарай. Бүрүүний тусгай зэрэг. Ямар байна хүүхдүүд ээ?
баатрууд цэвэрлэгээ. Тэр Тусгай зэрэг цуглаад цэвэрлэгээ хийсэн чинь үнэхээр сонирхолгүй байлаа. Юу? Хүүхдүүдээ. Надад сайхан санаа төрлөө. Бүрүүний анхэри бол өдгөрлөн ганцаараа дуудуулдаг. Сайн уу найзуудаа? Ганцаараа дуулахаар өдгөртэй юм байна. Бүрүүний тусгай зэрэг. Туслаарай! Бүрүүний зэрэг. Бүрүүний тусгай зэрэг. Юу болсон бэ Хэри? Юу болсон бэ? Ганцаараа дуудуулах сонирхолгүй байна. тийм үү, тэгвэл бид нар дуулаад өгье. Алим нэг дуулаад үзье. Үнэхээр тэгвэл дуулцгаая. Сайн уу найзуудаа? Бүгдээрээ хамтдаа тоглоцгоё. Загтахгүй поророо. Ингээд Хэри баяртайгаар дуудвал ямар байна? Яасан бэ? Сонин байна уу? Гэхдээ Хэри супер баатрууд биш байсан ч хийж чадах юм байна уу? Тийм юм болов. Ямар нэг юм онцгой байх хэрэгтэй штэ. Крак. Хүүхдүүдээ супер баатрууд дунд нэг дээрэмчин байвал яаж вэ? Болж байна. Тэгвэл дээрэмчин Руди тосгонд гарч Болж байна. Тэгвэл хинэн дээрэмчин болох уу? Би дээрэмчин болбол надад гоё санагдаж байна. Дээрэмчин. Тийм ээ. Супер бороо. Тосгоны хамгаалахын тулд ирлээ. Бүрэн. Тусгай зэрэг. Хайх юм юу ч алгаа. Дээрэмчин робот илүү том байх хэрэгтэй юм биш үү? Нэрээ тийм шүү. Тэгвэл дахиад. Иймэрхүү байхад болох юм болов? Үгүй ээ, илүү том байх хэрэгтэй. Одоо яг дээрэмчин шиг болж байна. Алив зогс. Дээрэмчин Рудигаас тосгоныг хамгаалахаар бид ирлээ. Гэхдээ дээрэмчин Руди яагаад гарч ирэхгүй байгаа юм? Харин сайн мэдэхгүй л байна шүү. Тэр чинь байна. Дээрэмчин Руди тосгонд ирэх шалтгаан байх хэрэгтэй. Дээрэмчэр үүдий тосгонд амьдрдаг гүнжид сайн болохоор барьцаалахаар ирвэл ямар вэ? Гоё юм байна. Тэгвэл би гүнж болъё тэхүү. Сайхан санаа байна. Болж байна. Дээрэмчин Руди Руби гүнжиг барьцаалахаар гарч ирнэ. Сайн уу найзуудаа? Рупи гүнжэм. Нана зогс дээрэмчин робот минь. Хурдан Руби гүнжиг бол. Бодохгүй. Рупи гүнж минийх. Болохгүй. Би чамайг аварна да. Болохгүй наа. Гарнаас нь болоод ойртож чадахгүй байна. Тэгвэл бид дээрэмчин Рудиг саатуулъя. Тэр хойгоор хороороо гүнжиг авар. Ойлголоо. Алив, ойлгосон уу? Крап. Бид нар энд байна. Энд байна. Дээрэмчээ. Энд байна. Бид энд байна. Бодохгүй. Рупи гүнжэм. Ойлголоо. Рупи гүнжэм. Баярлалаа та нартай. Хөвчтэй Баярлалаа. Бүрэн. Хоёма. Байцаараа хөвгтөдөө гэхдээ дээрэмчин Рудиг өргөдөлтэй юм аа. Зүгээр л Руби гүнжид сайнаас цаашгүй. Тийм юм байна шүү. Нэр тийм шүү. Сайхан санаа байна. Сонсхоо. Бүрэн тусгай зэрэг дээрэмчин Рудиг хөвөд буцаад ирж байгаа. Дээрэмчин Рудигийн найз Хэри гарч ирнэ.
Руди. Борон. Гүнжээ аюултай. Руди босоорой. Юу болсон бэ? Руди анхнаасаа дээрэмчин биш байсан. Сайхан сэтгэлтэй робот намайг авраад усанд унснаас болоод л ингэчихсэн юм шүү дээ. Одоо яана? Эвдэрсэн робот байвал надад даатгаарай. За, засаа дуусчихлаа гүнжээ. Руди, нүдэ нэгэрээ. Хэри. Ухаарчлаа. Одоо толгоо өвдөхгүй байна. Эди чамайг зассан. Баярлалаа Эди. Бас уучлаарай сүйтгэсэнд. Зүгээр дээ. Эвдрээд тэгсэн шүү дээ. Одоо бүгдээрээ найзууд болцгоё. Нэрээ юу? Тэггүй яах вэ? Рупи гүнжэм. Баярлалаа. Найзуудтайгаа тоглохоор явцгаая. Болж байна. За, Явцгаая. Тэгээд бүгдээрээ сайхан сэтгэлтэй найзууд болов. Ямар байна? үнэхээр гоё. Сонирхолтой байна. Эди мөндөө. Үнэхээр дээрэмчээр үлээж бас найзуулаад сайхан байна шүү. Болж байна. Тэгвэл үгээр Супер Баатрын түүх дууслаа. Бүгдээрээ зураг зураад ном хийвэл ямар вэ? Тэгвэл би зураг зуръя. Ямар байна да? Та бүхэнд ч гэсэн Пороро болон найзуудынх нь хийсэн Супер Баатрын түүх таалагдсан уу? Пупигийн ат. Пороро найзуудын хамт мөсний загасчлал хийж байна. Яв. Бөх. Гүүр хөдөлж байна. Би ч бас барьчихсан. Би ч бас. Би хамгийн хэмшиг байна да. Юу гэсэн үг вэ? Эди үнэхээр их барьжээ. Тийм юм болоо. Юу? Пуби нэгийг ч бариагүй мó. Пуби, миний эндээс нэг барьж үзэх үү? Үгүй ээ, би зүгээр. Хордлаа. Тэндээс сайн баригдана. Баярлалаа Пети. Юунд? Пуби азгүй байлаа. Тэндээ байсан бол барьчихгүй юу? Үгүй ээ, Пети азтай болоод л тэр. Энэ удаа найзууд чарганы уралдаан хийхийн тулд цугларна. Чарга гэвэл яг бид шүү дээ. Энэ удаа бид нэгдүгээр. Нэгдүгээр тэм. Тийм бол болохгүй юу? Сайн хий. Өнөөдрийн шүүгч бол Тунтун юм. Тэр чинь би байна. Тэгвэл ингээд чарганы уралдаан эхэлж байна. Бэлдээд. Эхэл. Эди болгоомжтой. Бусад хүүхдүүдээс манай зам илүү амархан. Энэ чигээр явгомод бид нэгдүгээр байр шүү. Бид нар нэгдүгээр байранд орж байгаа нь анхных юм байна. Бид өнөөдөр азтай байх уу даа. Нэгдүгээр. Хоёрдугаар байна. Гүнзгий 3 дугаар байр. Зүгээр үү Пуби?
Харамсалтай нэгдүгээр байранд орж чадгал байсан. За яах вэ? Энэ удаад аз таарсангүй. Надаас болоод уу? Найзууд гэрлүүгэн буцаад явж байна. Хүүхдүүдээ төр байж байгаарай. Би загас ихийг барьж болох сайхан газар мэдэж байгаа. Маргааш тийш аялаар явах уу? Аяллаа. Тэхүү. Хөгжилтэй байх бахтай. Тэр газар хаана вэ? Мөсөн хисааны ойролцоо байдгийг. Тэгвэл бид нар хаана уулзах вэ? Харин манай гэрийн урдаас галт тэрэгэн суугаад явцгаая. Бүби хүчтэй байгаарай. Маргааш загас ихийг барина шүү. Тийм ээ. Маргааш сайхан зүйлүүд их болно. Маргааш өглөө нь боллоо. Эди, гинт юу болов? Энэ юу вэ? би ч бас мэдэхгүй л байна. Өглөөрт гараад ардл ингээд дэвдэрсэн байна лээ. Үнэхээр сони юм аа. Яагаад Бубигийнх нурчих вэ? Бүби үнэхээр азгүй юм аа. Болохгүй мана. Аялалд дараа явцгаая. Тэгэхээстэй Үгүй, аялалд явсан ч болно. Би тусдаа завинд суугаад явъя. Гэхдээ чи л заваар явбал уучлаарай. Зүгээрээ санаа зовлтгүй явж болно. Би ч бас удахгүй дагаад явлаа. За, тэгвэл Тэгвэл түр байж байгаа дуулцъя. Би эхэлж хөдөлгөл загсыг бүгдийг барьцгаж магадгүй түргэлий. за. Бууби завинд суухын тулд далайн ирэг рүү гүйлээ. За. Ирчихлээ. Оо. Нэрээ. Тор байвал загас илүү ихийг барьж чадна үсттэй. Гэртээ хараа тороо авчрах хэрэгтэй. Зав хөдөлж байна. Хизээ хөгжилтэй дөрсгүй хүүхэд Найзууд ч бас мөсөн хадан дээр ирлээ. хоророо элдүүтэй миний найз дөрсгүй жаад Бүби зүгээр үсттэй. баран бараа Илүү хараадахаас өмнө хөдөлцгөө. Хайчуу. Гарцааггүй энд хаалт байсан да. Зэв яагаад тэнд байна? Яагаад дахиад ийм зүйл? Бууби саяхан болсон азгүйтлээсээ болоод ямар ч хүчгүй боллоо. Тэгсэн ч гэсэн бууж өгөхгүй. Сайн байна. Зүгээр гүгээд явъя. Нэг хоёр. Эцэст нь Бууби амлсан газар хүртэл гүйхээр боллоо. Одоо мөсөн хатанд бараг ирчлээ. Хэри, одоо хаашаа явбал болох вэ? Энэ том юм шиг байна. Аха, тэр зүг рүү яваад үзье. Ойлгодоо. Явлаа. Яна том асуудал гарлаа. Оророо болон найзууд аюултай байдалд орлоо. галт тэрэг унж байна. Тэгж болохгүй штэ. Болохгүй. Халдраад арай гэж хөдөлж байна. Унаж байна. Би хийх үү? Болсон.
Руди, зүгээр үү? Сайн уу? Бороо. Руди хажим байна. Яа! Одоо яана. Бороо. Тэгэхэд Поби найзуудтайгаа уулзахын тулд хичээнгүйлэн гүйж байна. Йоо, найзууд хүлээж явгаа да. Гэвч амлсан газар одоо ч гэсэн хол байсаар За. Дахиад эглэх хэрэгтэй. Хэцүү байна. Зүгээр л гэрлүүгээ буцаад явчихгүй. Супер робот Руди явлаа. Баггүй Рудиг аварч чадахгүй юм шиг байна. Руби! Хөрх бейсбол би шилдэг. би хүчээ илүү сайн гаргая. Ийм газар хүчтэй Поби байсан бол сайхансан да. Руби завар ирж байгаа энэ зүг рүү ирэх боломжгүй штэ. Тийм штэ. Яна дахиад доош гулсаж байна. Юу вэ? Дахиад илүү дэвчиж чадахгүй нэ. Яна найзууд аюултай байна. Юу болсон бэ? Одоо зүгээр дээ. Поби Шү. Дүүдүү би татхуулахаар урагшаа хөдлөөрэй. за ойлголоо. Үнэхээр баярлалаа, Поби. Чирэг бол бид үнэхээр баларх байлаа. Баярлалаа. Тийм шүү. За юу вэ? Гэхдээ завар явна гэсэн юу болоод яач вэ? Тэр тор аваад эрг рүү буцаад иртэл үнэхээр Поби найзууд дээрээ ирэхээс өмнө болсон зүйлүүдээ ярьсан. Руби үнэхээр дуустлаа азгүй юм аа. Үгүй би тэгж бодохгүй байна. Ягаад? Ягаад гэвэл та нарт тусалж чадсан маань аз шүү дээ. Надад илүү баяртай байна. Тийм шүү. Хэцүү зүйл тулгархад найзуудын тусламж нь азыг авчирдаг. Өнөөдөр үнэхээр аз жаргалтай өдөр байлаа. Бамхай крон. Боророгийн гэрт найзууд нь цугларч байна. Бүгдээрээ ч гэсэн нэг очих уу? Та нар өглөөний цагаа ууж байна уу? Каран мах биш ногоо идэх бас сайн шүү заа юу? Адилхан идэх хэрэгтэй. Амттай байх шүү. Дахиад жоохон идчихье байж. Крак. Шуналтай гэдгэнтэй. Сайхан хооллоо. Бижэс. Поби. Үнэхээр хүчтэй үнэртэй байх шүү. Би биш ээ. Тэгвэл Кранч. Одоохондоо арай л гараагүй байна да. гихтэй байж штэ. Урдын адил бас л гараагүй л байна уу? Би гараа угаачхад ирээ. За. Бэти, яасан бэ? Юу болсон бэ?
цэврийн өрөө. Хариу цэвэр өрөө. Юу ч байхгүй л байна штэ. Хаана юу вэ? Эхэри. Хаалгахаа. Ингээд Кроны муухай үнэрнээс болоод найзууд бүгд зогтлаа. Ингээд шөнө боллоо. Крон. Крон, яасан бэ? Крон, ахаад ариун цэврийн өрөө явах уу? Крон, чи зүгээр үү? Гэт чи өвдөд байгаа мó? Крон ариун цэврийн өрөө рүү орж байгаагаа Поророод үзүүлэхийг хүссэнгүй. Зүгээр үү? Тэгвэл унтцгаая. Сайхан амраарай. Ингээд дараагийн өдрийн өглөө боллоо. Одоо ч бас гараагүй л байна уу? Пороро, Крон. Сайн уу Крон? Пороро хайци. Аяя. Одоо хүртэл байгаа. Өнөөдөр Эдигийн гэр цуглаад аялалд явахаар болсон шүү дээ. Аяя. Пороро болон Крон дүүдүг унаад Эдигийн гэр рүү явлаа. Тавтай морил. Тийм байна. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Та нар хүрээд иржээ. Гэхдээ энэ юу вэ? Юу вэ? Түр хүлээж байгаарай. Сайн хардаа. Ваа! Уху! Вау! Эди, би ч бас хийлдэ. Сандаргалтай юм аа. Энэ ухаантай доктор Эдигийн бүтээсэн юм. Таяя. Чи юу? Энэ удаа чи хийлдэ. Ингээд Кроны гэдснээс сонин чимээ гарлаа. Крон, яасан бэ? Крон хачинд байна да. За алуу, аялал явцгаая. Алуу бүгдээрээ суусан уу? Тийм ээ. Өдөлцгөөе. Өдөлцгөөе. Вау! Аялалд явж байгаа найзууд бүгд сэтгэл санаа сайхан байлаа. Ла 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 ла. Гэвч эдсэн таагүй байгаа Крон баярлахгүй байлаа. За, ирчхтэй. Гайда. Баяр хөөртэй хоолны цаг. Хамтаа Хамтаа Харж.
Яна. Крон дахиад гидсэн өвдсөн бололтой. Крон, чи зүгээр үү? Крон өтгөн гарахгүй байгааг найзуудтай сонсохыг хүсэхгүй байсан юм. Крон, чи зүгээр юм уу? Тийм ээ, жоохон хачил харагдаад байна да. Дахиад лөө. Үнэхээр зүгээр үү? Короны гидсэн үнэхээр өвдөд байх шиг байна да. Харин тийм. Яна. Энэ удаад ч гэсэн юу ч гараагүй байна. Крон эцэст нь уйлаад эхэллээ. Сайн уу? Би юу ч юм байна? Гэхдээ яагаад уйлаад байгаа юм бэ? Крон. Гэцүүдэд. Гидс чи өвдөж байгаа ч өтгөн чинь гарахгүй байгаа мó? Яагаад тэгж байгааг нь мэдхүү? Крон. Зөвхөн махал идээд ногоо идэхгүй байгаа юм байна тийм үү? Тэгээд хүндрэх болохоор ариун цэврийн өрөө явахгүй унтаад. Тийм учраас одоо өтгөн чинь гарахгүй байгаа юм. Крон. Энэ тийм хэцүү биш ээ. Крон. Ногоо сайн идээд бас хүндэрмээр санагдсан үедээ ариун цэврийн өрөө явбал болно. Хийж чадах уу? Крон. Тийм ээ. Тэгвэл би явъя да. Крон өтгөнөө сайн гаргаж байх аргыг ойлгоод үнэхээр их баярлжээ. Крон, зүгээр үү? Ногоо идэж байна. Крон ногоо бүгдийг идчихэж. За одоо гэрлөгөө өдөрцгөөе. Хөтлөе. Зүгээр үү? За, ойлголоо. Эди, Яасан бэ? Крон ариун цэврийн өрөө хурдан орох хэрэгтэй байгаа учраас хурдан яваарай. Ойлголоо. Руди, дахиад жоо хурдан явж. Найзууд нь Поророгийн гэрлүү хамтдаа буцаж ирлээ. Эцэст нь Крон сайхан хөнгөрлөө. Крон? Сайн байна. Цаашдаа ч бас хийж чадна уу? Тэгвэл баяртай. Крон, баас нь гарсан уу? Баяр хүргэе. Сайн байна. Санаа зовж байлаа шүү. Өтгөн чинь гарчихсан бол ашгүй дээ. Сайн байна, Крон. Манай кросер хийсэн шүү. Крон ч бас одоо сайн хөнгөрч чадхаар боллоо. Баяр хүргэе, Крон. Эдигийн 100 сарын бэлэг. Найзууд нь Поророгийн гэрлүү тоглохоор явж байна. Гараарай. Сайн уу, Пороро? Сайн уу? Юу болов вэ? Корон цэвэрлэг хийж байх юм? Тийм шүү. Удахгүй шинжил олно шүү дээ. Сайн байна, Крон. Санта өвгөөс бэлэг авъя гэвэл сайн юм их хэрэгтэй гэд тэгж байгаа юм баггүй юу? Тийм үү? Санта өвөө гинэ? Шинэ жилийн өмнөх өдөр бүгд унтлаа. Санта өвөө сайн хүүхдүүдээр нууцаар ирээд бэлэг өгөөд явдаг. Тэгвэл сайн хүүхдүүд нь Санта өвгөөс бэлэг авдаг юм уу? Би бэлэг авч чадах болов уу? Тэгэлгүй яадгийн.
Хэри сайн зүйл их хийсэн шүү дээ. Өнгөрсөн удаад намайг ханиад хүрсэн үед хасарч өгсөн. Үнэн үү? Ямар бэлэг авах болоо? Тэгвэл Руби ч бас бэлэг авах болно тийм ээ? Би? Руби үргэлж амттай хоол найз нартаа хувааж өгдөг. Тийм шүү. Пэти ч бас сайн зүйл хийсэн. Пэти дасгал хийхэд тусалсан болохоор цанаар гудахад одоо нэг ундаггүй болсон. Үнэн үү? Тийм ээ. Тэгээд Поби ч бас гарцаагүй бэлэг авах болно. Тэгнээ хууди өнгөрсөн удаа эвдэрсэн сандал засч өгөөд хүнд ачаагч гэсэн өргөлдөж өгсөн. Баярлалаа. Бид хоёр Та хоёр ч бас бэлэг авах болно. Их таажигнадаг боловч үргэлж бид нарыг хөгжилтөө байлгадаг. ашгүй дээ. Сайн ажил гэж үү? Тийм ээ. Үгүй ээ. Ийм зүйл биш. Яагаад аваа явчваа? Ийм ч бас биш ээ. Тэгвэл Эди ч бас Сантагийн бэлэг авч чадах болов уу? Эди бол Байж. Би гинэд хийх ажлаа санджглаа. Төрүүлээд явлаа шүү. Эдийн თუ яасан бол доо? ямар ч байсан Эди ч бас заавал бэлэг авах болно. Тийм шүү. Эди эвдэрсэн тоглоомыг ч гэсэн сайн засдаг шүү дээ. Гайхмаар бүтээлээрээ биднийг хөгжөөж өгдөг. Тийм ээ. Тэгвэл бид бүгдээрээ бэлэг авч чадах юм байна. Тийм шүү. Гарцаагүй би бэлэг авч чадахгүй бах уу? Бид нар бүгдээрээ бэлэг авч чадсан байна тийм ээ. Эди, чиний бэлэг? Тэр үү? Бэлэг авахгүй нь мэдээч үү дээ. Эди чинь муу зүйлээс өөр юм хийдгүй юм чинь Санта өө бэлэг өгөхгүй. Болохгүй. Хэмээ, маргааш үлдсэн хугацаанд ч болохгүй сайн зүйл ихийг хийх болно. Бурум. Руди вэ? Руди, сайн уу? Руди, ямар нэг туслах юм байхгүй мó? Эвдэрсэн байвал засаад өгье. Байхгүй. Сайн зүйл хийх хэрэгтэй юмсан. Яасан бэ Эди? Үгүй ээ. За баяртай. За баяртай. Рубигийн гэрлүү явъя. Руби! Эди ирсэн үү? Тийм ээ. Чи юу хийж байгаа юм? Шинэ жилийн хоолой бэлдэж байна. Миний туслах ямар нэг юм байхгүй мó? Байхгүй. Ихийнх нь дууссан. Давс бараг дууссан л та. Юу? Давсаа. Гэрээсээ давс аваад ирье. Түр хүлээж байгаарай. Эди түр байж л та. Давс аваад ирлээ. Давс би аваад ирсэн штэ. Пэти юу? Пэти давс авчрахаар болсон гэд хэлэх гэсэн чинь чи төрүүлээд явчихсан. Уучлаарай. За зүгээр дээ. Энэ удаач гэсэн сайн зүйл хийж чадсангүй. Тэглэж гисэн одоохондоо цаг байж л байна. Эди Поророгийн гэрлүү явлаа. Корон. Эди ирээ юу? Шинэ жилийн модоо чимгэлж байгаа мó? Би туслах уу? Бараг дууссан доо. Одоо энийг зүгээд болоо. Би зүгөөдөг л доо нааш нөгч. Эди болгоомжтой. Санаа зовлтгүй. Яа! Эди чи зүгээр үү? Крак. Энийг одоо яана? Уучлаарай. Туслах гэж л байсан юм. Поби, Яасан Эди? зураг зурж байсан юм уу? Тийм ээ. Би туслах уу? Бодгийг чи шахаж өгье. Цэнхрэг эсвэл улаан? Үгүй ээ Эди, би ганцаараа хийж чадна. Тийм үү? Тэгвэл Хэри хаанугаа? Хэри өөрийнхөө өрөөнд байгаа. Хэри! Хэри! Ямар нэгэн туслах юм байхгүй мó? Уучлаарай. Туслах юм үнэхээр байхгүй мó? Байхгүй. Унтаж байхад чамаас болоод сэрчихлээ. Уучлаарай. Би тэгвэл явлаа. За баяртай.
Эди сайн зүйл нэгийг ч хийж чадаагүй болохоор сэтгэлээр унлаа. Аль хэдийн маргааш шинэ жил боллоо. Сайн зүйл нэгийг ч гэсэн хийж чадаагүй юм чинь бэлэг авахаасаа өнгөрсөн. Тэр юу вэ? Хөөхи. Хэмбэ? Эди вахнэ. Би Санта байна. Санта уу? Гэхдээ яаж миний нэрийг мэддэг юм бэ? Би бүх хүүхдүүдийн нэрийг мэддэг юм аа. Хөөх, үнэн үү? Гэхдээ чарах чинь яагаад тийм болчихоо? Чарах маань их удсан болохоор эвдэрч эхлэв. Бэлэг тарааж өгөхөөр явах хэрэгтэй байдаг. Томас судал юм аа. Санаа зовлтгүй. Би засаад өгье. Тэгж өгөх юм уу? Санта уу? Болчлоо. Тийм үү? Гэхдээ энэ юу вэ? Онцгой буужин. Урдийнхаасаа илүү хурдан болсон байх болно. Яасан мундаг юм бэ? Гэхдээ нэг гойх зүйл байна. Эди. За. Чарга эвдэрснээс болоод бэлэг өгөх цаг дутаад байна. Бүрэн найзуудтай чи бэлэг тараагаад өгөөч. Би юу? Тийм ээ. Дэлхийд сайн хүүхдүүд их байгаа болохоор Санта бол маш их завгүй байдаг юм. Тийм ээ. Хаанугаа үлээд энд байж байна. Энийг зөвл одоо чи Санта эди шүү дээ. За, одоо хөдлөхүү дээ. Санта уу? Нэрэ найзууд чинь мэдүүл гайхаж магадгүй болохоор заавал нууцаар өгөх хэрэгтэй шүү. За. Мэнийг даруул болох юм болов уу? Энэ үнэхээр хурдан юм аа. Шинэ оны минь төргий. Шинэ оны минь Санта уу? Бэлэг. Энэ бол короны бэлэг. Мэдсэн юм аа. Миний бэлэг байхгүй байна. Би бэлэг авахгүй яагаад тарааж өгөх ёстой юм болоо? Очоод унтъя да. Маргааш бэлэг авч чадаагүй найзууд сэтгэлээр унах байх та. Тийм ээ. Би тарааж өгөх хэрэгтэй шүү дээ. За, Санта эди хөдөлцгөөе. Крон, яагаад унтахгүй байгаа юм бэ? Кран. Санта өвөг санаад байгаа мó? Кран. Хизээ ирэхин сайн мэдэхгүй штэ. Төрүүлээд унтлаа шүү. Кран. Крон яагаад унтахгүй байгаа юм болоо? Болохгүй байх нэ. Хо. Кран. Яадаг үлээ. Параараа унтаж байгаа юм байна. Энэ параараагийнх, энэ кроных. Поби. Тэгээд хэри. Руби. Одоо Руди дэг штэ. Эди ямар хэрэг Нэрэ Руди унтдаггүй штэ. За, энэ Санта өвөгийн бэлэг. Санта өвөгийн бэлэг. Тийм ээ. Найзуудынхаа бэлгийг Санта өвөгийн оронд би тарааж өгөхөөр болсон байхгүй юу? Намайг өгсөн гэдэг нь нууц шүү. За юу? Гэхдээ Эди чи бэлэг авсан уу? Үгүй л дээ. Би зүгээрээ одоо гэрлүүгөө явлаа. Баяртай. Маргааш өглөө бэлгээ хараад бүгдээрээ баярлах бах та. Ла. Манай чарга хурдан явах хонх. Жирийн өдрүүдэд ч гэсэн сайн ажил хийдэг өнөөдөр мөн тусалсанд баярлалаа эди. Шинэ оны минь төргий. Би ч гэсэн бэлэг авлаа. Яхуу! Эди ч бас найз нартайгаа адил ажил хийгээд Санта өвөгийн бэлгийг авлаа. Үнэхээр аз жаргалтай шинэ он байлаа.